Зохилог бичсэн Т Сумибазар Зохилог уншсан Б Очир Гэге Тасархыт Гөвч тайгайн амьдлаар насараа хулгаан анчậtтай тэмцсэн байгаль хамгаалагч Хангаан Хар хоттой долцд өвгнөөс айхгүй хулгаач гэж байдаггүй байв. Уул хадаар өчнөн хоног эргэж тойрно гэдэл алга болчотг баг л мод болгоноон таньдаг болсон гэхэд хэлсдэггүй биз. Дээмдэч тайгайн олон модн дунд зүг чигэн алдан бодилж яваа хулгаан анчтгийг дөмгхөн барэ тушаачдаг ёстой сүхэтэ өвгөн юмсан. Насара байгаль хамгаалагч хийсэн тэрээр энэ амьдрал ханга дэлхийдээ зориулсан гэхэд болох бөгөөд өдгөө жар хурчявач аяг цайган хуваа хөгшөнгүй тохойг нь түших үр хөөгтчгүй явсаар өд их хүрсэн энэ юм хэдий тэтгүртээ гарах болоод удаж байгаач залгамч халаагаан хөлөөгөө өд их хурчээ Гэр баргийн хүний сонголт байдггүй мэргэжлийн сонголт төвдөө их л баяртай байгааг нь харсан эцэг ихэн хүүгээрээ бахархаж байв. Лавгаагийн хэн хүү багасаал өвэмээ дээрэн өссөн малх үе хөдөө нутагт дассандаач тэр байгаль хамгаалагч гэх мэргэжлийг сонгоод харж байгаа нь энэ. Заг ууцаач харсан сум мэт өнгөрсөөр нэг л мэтгэд лавгаа сургуул ан төгсв Төгсөөд шууд л ажилтаа болох боломж төнд маш их байсан ба тэр ч хурдхан л ажил хийхийг хүсч байгааг эцэг их нь дэмжсэн аж. Мэдээж байгаль хамгаалагчийн мэргэжил гэдэг тэмч амар биш учраас тэр болгон хүн сонгоод байдаггүй тул ажлын эрэлт ихтэй байх нь мэдээж. Ийхүү хүүгээ алс хол хүний нутаг руу явуухаар болоход эцэг их нь хүүдээ их л олон зүйлийг захиж сануулж хэлээд яв заага чиньхэн ажиlaan хүлээж авхаар яаран тогтлон явхтаан очих гэж байгаа газрынхаа талар ямар нэгэн судалгаа шинжилгээ хийлгүй юу ч бодолгүй зүгээр л хитг сэтгэлийн хөөрөлдөн автаад шууд шийдвэр гарган явж буй эн юм. хангаан хара долцод өвгөн маань одоо л нэг халаа ирхнэ гэдэг сурагаар уул мотоо нэг сайн тойроо дэри хэмээгэд өрдийн ладалд морддгороо мордовгэн төөнтэй ойр байх нутгийн зарим айлын хүмүүс тууны талаар янз бүрийн зүйл цуурах болоод хэдэн жил болсон байна. долцод өвгөн сүмстэй нөгцсөн. гэгэ тасарх болгонд долцод өвгөн мод руу ороод гарч ирэлгүй байсар өглөөний модноос эргэтэн залуу хүн шиг болсон байсан. долцод өвгөн уулын савдаг болсон юм гих чөө гэг хмтэй хачирхалтай гимэр ярээнүүд газар аваад удаж байгаач долцд өвгөн огт мдээгүй ач аргачгүй биз багтайл бол төв бараадахгүй айл амтнаар ч нэг ороод байдаггүй таарсан зөрсөн уустай мендин зүрүү төдийхнөр амнаса үг унгадаг тэрэр диндүү хажиг хийгээд яхир бас тун чиг зүрүүд нэгэн ажээ ахトゥ хамаатан садан гэх хүмүүс л ав байдаггүй гэлцдэг хэмээн Нутгийнх нь хоорондон ярилцэн. Инхүү Яхыр хөгшний халаг авхаар бодгон хангалсан шинт хэрэг шиг Лавга хүү хотоос ирж энэ дайлмарынч бас сайн нэг долзад өвгөн сумын төв бараадлаа. Лавгагийн хэд ажын суусан долзад олон юм ярьсангүй шууд л ажила хүлээлгэн өгөөд зааж сургах, захиж зөвлөх зүйл байгаа учир Эхний нэг сар нь түүнийг дагалдуулан явах болов. Өмнө нь дадлаг нэртэй ганц хоёр сар ууланд хонож байсныг бодвол жинхэнэ ажил гэдэг. Тэсвэр болохыг лавга хүүч мэдрэв. Эхний 7 хоногт онцгой сонирн зүйл болсонгүй. Толцод уугныг дагаж нутгийн хідэн айлаар ороод танилцаад бас хөвч тайгаар ч нэг сайн тойроод авав. Энэ үед гулган анчтын улмөрийг олсныг их тооцвол өөр сонир судлан зүйл байсангүй. Өгөө хулгаан анчтыг барих тухай долцод өвгний ярихыг сонсоод тесэн ядан хүлээж байлаг хардхан л ямар нэгэн адал явдалтай зүйл хийхийг хүсч байлаа. Ингээд нэг өрөө мод руу орохор болоход лавгач олон зүйлийл бодсонгүй. Тэр дэндүү хөөрсөн байв. Өөрийг нь ирснэс хойш анх удаал орон цагаар мод руу орох гэж байгаа нь түүнд огт сүн санахтсэнгүй. Харин хулгаан анчтал түүний санаанаас дарахгүй байлаа. Долцод өвгний даган алгуурхан явж байх үед гэгэ баг багар тасрын харуун хүй нөмөрхт өгсөөрл өгтө боло хулгаан анчд бус өөр нэгэн аимшигт зүйл түүнийг хүлээж байгааг лавга даанч мэдсэнгүй Долцод өвгөн гэнэтхэн зогсод лавгаачмаас морон зогсоовл тэд явсаар байн төгөлд ирсэн байх нь тэр эн төглөөс хулгачтын мөрийг хайх юм уу хэмэн асуувал долцод за хөөмэн хөгшин ахын чамд өнөөдөр энэ ойн нэгэн нууцыг харуулай харин чэ эн тухай өөрөөсөө өөр хиндэч мэдгдэж болохгүй шүү хэрев тагвал чандал халтаа хэрэг болно гэж хэлэхэд лавгаа ихэд гайхсан шинжтэй нтаа ч юу яриад байнаа энэ өд ямар ноц байгаа болоод зөвхөн би ганцаар мэдих ёстой юм бэ гэж асуутал түүний ардхан талд мод хуурах чимээ сонсогдох нь тэр ард нь мод хуурах чимээ нэр лавга цочин иргэн харвал хариу бүрийн нөмөрсөн айн гүнээс юу ч үл харагдана тэрээр баг зэрэг гайхан яалтчихгүй л мод хуурах чимээ мун л байх шиг байсан та юу байсан бөл Гэж бодоод гэрэл гарган тусгал ээ бүүзэгт босоо зогсцсон баага юу гэмээр том бийтэйж баага биш хүн ү гэвэл бас хүнч биш ёстой юун байсан бүүмэд нэг ус сахландаа баригдсан үзэрийн юм шүлсэеч нэг цусаач нэг савируулдн зогсохно лавгагийн зүрхийг зүсгэж шиг болж айдас тэр дорон бүрхээд авахан төр эйсэнтэн хөдөлж дуурч чадахгүй морин дээрэн чичрэн сух энэ үйл явдал хэдхэн секундэл үргэлжилв. долцод өвгөн гэ. түүнийг гэрлээ онтраагад урагшаа хар биткийн нүурлуун ширтэт бай. хэмэн хэлэхэд сайн нэг ухаан орболтой лавга гэрлээ онтраан өвгний хэлснээр урагшаран нүдэн аньв. өнөх зүйл араас нь төхөötж байх шиг санагдсан тул айсандаа морь ухсгийлгэн Өвгний хажууд очих санаатай угсартал морин огт хөдөлсөнгүй. Гэтэл долцд өвгөн. Ғуңа... Дөөмэн ғу би тээ наадах чинь тэгж байгаад яваад өгнөө. Өвгөн ахынхан чамд хэлэх гээд байсан нууцул наадах чинь юм. Чи чи хөвтэй хүн болол та. Эвгүй дүрээр ан харагддаг ч гэlée. Өөрт нь хоргүй гэдгийг мэдхээрэн цаадах чинь зүсэн өөрчлөдөг юм. Хэмэн их л сайн мэддэг бололтой ярихыг нь сонссон лавга баг зэрэг тайвшрун аа Ахмэн энэ чинь тэгэд сүнс нь ч чөтгөрнөө юу вэ та яаж юмсаа мэддэж байгаа юм бэ Хэмэн асуувол долзад өвгөн Өмнө нь ч сонсож байсан л байггүй дэ да, Лус авдаг гэдэг чинь 100 яраа төдий зүйэл биш Сайн ч амд харагддаг чинь энэ тайгын савдаг байгаа юм Ингээ тасрах бүрт янз бүрийн дүрээр гарч ирж хаая хаая харагддаг учиртай өвгөн ахын өднө олон жил энэ тагыг хамгаалгатан олж мэдсэн хэрэг ихэвчлэн энэ төгөлд явж харагддаг гэдгийг нутгийнхэн хүртэл цуурсан ярддаг юм одоо эргээд харж болно тэр явчихсан гэхдэ л авгаа эргэн харвал үнэхээр юуч байсан гээ энэ үед олцод өвгөн цааш лавшруулан ярьж эхлэв Нутгийн ихний дунд ууг савдгийг харсан ганц хоёр хөвшин байсан болохоор цоо яраа гарсан хэрэг л дээ. Гэвч одоо буул энэ нутагт амдирчгүй хүмүүсээс ууг савдгийг харсан хүн нь зөвхөн чи бид хоёр л боллоо. Хөвгчүүлийн ярааг сонсох нь савдаг харсан хүн урднас алдгаа гэдэг. Тэмдээ ч хэн болгоноо хараад байдаггүй богд ховтой хүндэл харагддаг юм гэнэлээ. Чэвэт хоёрч аастай хов тайлулсан байна. Өвгөн би өдөө болтол энэ тагаас явлгүй хорогоод байсан бэ? Ийм л учиртай. Харин одоо энэ бүгдийг мэдсэн чи цааш яах бодолтой байгааган ахта маргаш хилэрэ. Энд үлдэж миний халааг авах уу? Эсвэл гэрлүүгээ бууцаж эгэл амдралааран амьдрах уу гэдгэн сайн бодон шүү дөө мэн. Одоо харин өнөөх хулгаячуудыг баринаа хоёулаа. Гэдэд долцод өвгөн мориндон ташуур өгөхд лавгаа олон зүйлийн тухай бодож байсанч өвгний араас хоцролгүй явахыг хичэээн шгшуулв. Дэд өнөөх төглөөс тэмч хол явсангүй. Хэсэгкеэн шгшод ойрхон харагдах төдөг гал олж харав гэхдээ та яа гэж н харанхуй шүгүү модн дотроос төөрч бодлолгүйгээр энэ хэдэг олоод ирчихвэ гэж тавха толцдоос асуувалаа. Өвгөн агтан зам заадаг юм аа. Нарийн учрыг дараа хэлээ. Одоо харин чи эндэн байж байна шүү. Айл бууга. Гэд толцод өвгөн лавга дүүрүүлсэн калибраа аваад шууд л өнө хэдрүү явад орчихв. Гурул төдөг тойрон сууж байсан хулгаан анчид долцтыг хараад хэн нэг хөдлөх чадалгүй буунаас нь айн доош харан хэвтгэд долцот нэгийг нь босгож нөгөө хоёрыг нь хүлүүлээд дараа нь өөрөө өнөөхийг дарж унгаад дорн хүлчихв. Миний доо наашир баран аваад и хэм хэлхэд лавгаа дуулгартай нарггүй яваад очив. Өнөөх хулгайчд гурвал ухан алдсан байв. Ингэж ухан алдуулах хэрэг байдх юм уу? Охонта байхта чандал гай болно уу гэхээс тус болохгүй. Тэмээс болж өгвөл хулгаачуудыг боож байгаад унахч гэж их л хэрэгтэй зөвлгөөг өгөөд за энэ хэдийн морин дээрэн тоохчих. Тэгээд хоёулаа хөтлөөд харчихнаа. Гэхдэв тавгаж хээснэр нхийв. Би хаа сайтай нуруу турууч харамгүй заянсан тавга өнөх горвийг ядах юмгүй л өргөж хоёр морин дээрэн тоохцоо Өвгöntэй цуга гэрэн зүг алхав. Байгаль хамгаалагчд гэдэг байглаараа л гэр хийдэг тул тайгын захад дүнзэн байшинд долцд өвгөн амьдардаг байв. Ийхүү өнөх анчтыг амтны аим хорохоос өмнө барьч чадсанд лавгаа маргаа шин их л баяртайгаар сумын цагдаад өнөө хийхийн тушаач хаад буцаж явхтаа өнгөрсөн шөнийн эвгүй зүл харснаа гэнэж санав. Тэрээр харих замдаан өвгний шийдгэлсэн зүйлийг нь бодож явсаар Ирээд шууд л хэлв. Ах минь би таны халааг авч энд үлдхээр шидлээ. Гэхдэ долцод өвгөн ихэд баярлан. Өвгөн а... ахын тэгвэл амралтан авах цаг болжээ. Чи тэр савдгийн тухайн мэдсэн зүйлийг чинь хангалтгүй. Гэт өнөөх савдгийн тухай бүхий л амьдралынхаа турш олж мэдсэн зүйлээн лавгад ярьж өгөн олонч зүйлийг зөвлөөд бас сануулад амжв. Энхүү тэр өдрөөс хойш хэсэг хугацаа өнгөрч өвгөнч явж төхөх үеэр лавгаа өнөөх савдгийг өөр дөрөөр нь дахин харахыг хүсч байвч өвгний хэлснийг санаад хүлээхээс өөр аргагүй байв. Өвгөн хэлэхтэн сарда нэг л удаа зарим үед бүр хоёр сард нэг л удаа л очиж харж байгаарэ. Хэмээн загсан аж. Цаг хоц цааш өнгörсөөр онц сонин үйл явдал бололгүй өнгörсөөр нэг л өдөр долзад өгний явх цаг болсон байв. Өвгүн ах анчаа ингээд явх боллоо. Адууны ачаа ихэнтэй ганц саран уйтгал байх. Яваандаа тасчихдээмээ. Өөр тэгээд юу хэлэхвдээ. Ах нь бүх захих санууллах юмхан хэлчихсэн юм чинь гэж хэлээд өвгүнч сум руу яваад өгв. Тэрээр сумын төв орж эгэл хүний амьдралаар амьдрах гээд явсан нь энэ. Хаяа та эргэж ирж байнаа. Гэхдээ уг л лавгад сайхан санагдж байв. Муухан сүлжээ барьдаг утсараа хаяа нэг эцэг ихтэйгэн холбоо барих нь лавгаг ганцаардгаас багч болов тайгруулсаар өвгнэг явснаас хойш хагас сарын дараа лавга өнөөг савдгийг очиж хамаар санагдаад орой болохыг хүлээв төгөл рүү явх таам бэлдв. Яг тэр өдөр нханган харыг халааган өгсөн гих сураг сонссон, хулгаан анчит лавгаг байга уугич тоолгүй, ууланд ирсэн байхан дээр. Аваа хитэн юм унгаж аваад хитэн халтар төгрөг олж санатай. Буу шийдэн магссан хулгаан анчит угаас лус савдаг. Сүлч чөтгөрийн талар үгвисэгдэг хүмүүс учир оройхон болход отхон босхон маргашийн хаан анд бэлдэж байв. Оройч болж гээ тасрагтай зэрэгсэн лавгаа өнөөх төвл төрэд модноос морон ууйчаад савдаг харагдахыг хүлээн сууж байтал нам гүм ойн дундаас нэг биши нилээд хэдэн хүний инеж хөгөрөлтхөн бүдгхэн дуулдав. Тэрээр савдаг харах хүслэн барьж ятагтаан. Заа цаа дараал харья та. Одоо энэ дуулдаад байгаа хүмүүс ямар учиртайг нь олж мэдэй. Хемийн бодоод өнөх чмег даган явгнаар төхөв. Дөхөг тусам хүмүүсийн дуу тод сонсогдож байв баргал хажуу хөндөнд тулжирээд унад өгөршсөн томоог их модны араар орон хэсэг теднийг ажиглав. Дөрвөн хүн төдг гал тойрон нэг шил юм дундаа тавьсан тойруулж байх ба цайтар ажвал майхныхын дэргэд хүний тоогоор нэг нэг венто байх шиг харагдав. Мөн ойр хавьт нь морь, машин тэрэг огт харагдахгүй байхыг бодвол ийшээгэн алгаж ирсэн бололтой гэж бодод Ямартай ч хэсэг хүлээцнэхээр шийдэн чимээгүй ярааг нь сонсон суув. Иймэрхүү байдлаар 10 орчим минут ажиглаад тэдний өөртөө зүйл ярихыг сонссонгүй. Гэтэл нэгэн ин ярьж байна. Энэ од ханган харыг байхад ч маань хэд ингэч суух нь битгий хэл зөвгөлтөгчгүй байж тээ тийм ээ. Их хэлээд юу ч бас л чөтгөрэн өвөн байсан сан. Яаж мэдээд олоод ирдгийг бүү мэд. Ихл сайн нуугдаж явсанч орхоно баригадад л буцдаг байж үлээд хэмээхэд бусданч долцод өвгний тухай янз янзын зүйл ярьж явахыг сонсоод лавгаа өөрийн ирэхгүй л дотроо ханган харыг бишрэм сууж байв. Уг тайгын ан амьтдэн ханган харыг байх ууяр ихл өсч то толгоо нь өссөн байна. Олонч сайхан зэрлэг амтд ойд байдаг учраас хулгаан анчид олзуурхан нааширддаг аажээ. Лавгагийн дэвтэртэ бүртгснэр бол баага чон өнөг буг зэрлэг гаха туулай зара хэрм гихмит их л олон амтд мөн шовтыг бүртгэсэн байв. Хулгаан анчад ихний шил юм тойролж дуусад гурав нь баргал ягачгүй харин нэг нь их л муутсан байх ба удаан ажиж суусан лавга. За одоо л муусан хулгаачуудыг бэрдэг хэрэгт Гэ дүүрч авсан калибраан урддан барайт гарах гитэл аан гүнээс нугтсан чанга дуугар ямар нэгэн амтэн архирах шиг болов. Цаг уучи гайхан өнөөхөдийг барьхан болоод юу байсныг мэдэх санаатай. Чих 50 сонсвол өнөө хідэнч бос аюул мэдэрсэн янзтай. Майхны дэрэгдээс бооноо таавн талт талт тийш харав. Завгаа энэ үед өвгний хилж байсан захасыг санах. Тэрээр явхийнхаа өмнө иин хилж байжээ. Өвгн ахыгнь явснаас хойш бишгүй л олон анчд ирэхвээ. Тэр болгонтэй чи үргэлж ганцаараа тэмцээд байх хэрэггүй. Уулын савдаг заримдаан огшорч гсэн байх үеэрэн хулгаан анчд тэр ганц сайн хашраагад өөрөө өөрийнхөө шийтгэлийг өгдөг юм. Харин тэр үед нь ч оролцож огтоос болохгүй шүү ин гэж хийж байхт нь савгаа савдаг тгээд тэднийг яаж хашраад юм бэ хэмэн лавшруулан асуухад долцод өвгөн ахыг нь залуу байхад дөрвөн хулгайч дөрвөлээ галзуураад явж байсан нь надад сонин санагдхад би энэ бүгдийг савдаг өөрөө хийчээ гэдгийг сүлд ойлгосон юм энэ мэт хэд хэдэн удаа хулаан анчит олноор ганц нэгээрэн галзуурж байсан Яг л элэ болоо хүн шиг болчихсон байдаг байж үлээ. Хэмэн хариулаад. Заа тумны та... За чэ мартов. Хэрвч тэр үеэр нь оролцвол чамд л халгайтай хэрэгшөө. Хэмэн анхааруулж байсныг нь савга сайн нэг санов. Өвгний сануулад байсан нь энэ юм байна л та. Манай ойд ингэж айхтар дуу гарах амтэн октоос байхгүй. Савдгал байж таараа. Хэмэн бодоод Бич тэгвэл хурдхан буцдаг хэрэг. Ингээд нөгөө хідэд мэдэтчлэггүй алгуурханаар тэндээс холдон төвлөрд ирж морон унаад гэрэн зүг явлаа. Өнөөх өрөө шахуу байсан, гуравнаа сая юу байваа хэмээн дэмэл би бинээсэн асууж цогссоор дахиж юуч тулдахгүй байсан тул хэсэг хугацааны дараа баг зэрэг тайвширцагаад эргээд сууцгаах таан. Манга гала сайн өрдөд унтраалгүй хоноо. Хэмэн ярилцв. Харин өнөөхө тсарх шахан нэг нь арайхийн нүдэн нэгэд Аа, цаман хөнгөрөхгүй болохгүй намаг босгор. Хэмэн хилээд өнөөх өдрөө өргүүлэн арай гэж босоод найхнасаа баг зэрэг холдон томоог гевч мод руу сарин зогсов. Мана энэ нэрэ арчаагүйч болдоо. Ганц юмний ард гарч чадахгүй. Хэмэн өнөх горын хөхрөлдөн суутл Нөгөөх нь муухай хорлоод газар дунчхав. Йоолоо? Энэ сөдөд чинь яаж вэ? Алуу, очоцгоо. Гэд гурвал цог очтол өнөөх нь бүндгэнтлэн чичирч гсэн уулаад хэвдэж байв. Үгүй чи чинь яваа зүгөрөө хөй. Хэмээ нэгэн асуутал өнөөх нь юу ч ярихгүй. Бас тэр гурийн зүг бус өөртиш хараад хараа нэг чигт тогтохгүй. Ийш тийш тойруулж хараад л Ямар нэгэн зүйлээс айгаад байх шиг байв. Цаа наадах ч нэг л биштлээ. Ямар тач майхан руу н ороолаа. Гэ дагтлаж явсан нэгэн хилэн горвол дамжлаад майхандаа оролцгаалаа. Майханд оролцсны хойно нөгөө хийгэн тасраа дундтал нь архиогоод ин ярилцсан. Энэ өөрт шидтээ юм мэрсэр болдог гэлцдэг. Араа тэр нэм биш байгаа да. Тэрнээс биш зүг зүгээр байсан хүн гэнэт ингээд Ийлий болох хүн шиг болох уу? Юу гэж бодцож байна даа? Химэн жаахан сүсгтэй нэг нь нөгөө хоёртой хэлбэл. За чи бидгээ балаарад вэ? Юн эленцгний чинь идтэй шидтэй явдл. Энд тэнэг зүгээр л аргисан даадгүй болохоор хэтрүүлж гэж. Ядаж бахтан өүлэн байсныг инж хэлхөө. Гэт анхлагч нь уурлахад нэг нь ч бас харин тийм химэн тэрний талд орвол өнөөх залуу цааш юм ярилгүй ного хоёртойгоо хансах санаатай. За за нэр эч тимдээ. Би ч бас солирч багхгүй юу? Айл горуулаа нэг нэг тат. Гэт нэг шил юм тойролон үргэлжлүүлээд суув. Энэ үед лавга гэлдэрсээр гертэн ирж унтахаар зэхэт хөвтгтэн. За та өглөө юу болсон л байдаг болт. Хемэн боцоор зүүрмэглэн. Уур цахта зэрэгцсэн өнөөх гурав сүлийн шил юман мултлаад дуусч баев. Гурвуул их л муудсан чи ямар тач нэг нэгээрэн унчилгүй цогсож байх ба уг нь бол ангийнхаа дээжийг унгааччат мултлах бодолтой байсан хэдин шил архиан нэг дор дуусч чаж. Шонжин ууч суусан тэр гурав сая нэг унтгах санаатай майгнрууган ороход ахлах жава хөгшин ирнэ. Би засах гад дайвж гуйвсаар майгнасаа жаахан холдод модны ёроод хүндрэг санаатай суугаад авв модны ёроод нүдээ аним барин тасраад онцохгүй шиг би засчгаад майхандаан орж унтэх санаатай суулсан өнөөхийн урдаас уулын савдаг лавгаад анхарагцсан дүрээрэн түүнрүү ширтэн зөгсөж байв түүнийг хараад эгэтэл үнхэлцэх нь хагарцсангүй айснтаан зүгтх санаатай босхог гэтэл бинь хөшчгөө төхөлдтгүйг Тэгэхэр нь арга ядан ориоод тусламж дуудтал майханд байгаа гурваас нь нэг нь ч гарч ирсэнгүй. Үнэн дээр ойрлоход нь дуунч бас олигтой гараагүй хэрэг. Нүүр лөө нэг цагарж суугатан хармааргүй байвч хараахан салгаж чадахгүй суусаар өнөөхөнч баг багаар хойртоод ирэв. Үтэн астартан үгүйг үгүй хэд үзүүч чартай байж л дээ. Йоо гэж хинвэ. Яагаад би би юу ч хийж чадахгүй? унруу ширтсээр л байгаа юм бол гэх мета юм бодож амжтал савдаг яг урд нь толж ирээд зогсон өнгөрсөн шөнийгтээ айдал нүргэлдсэн чанга дуугар өдөөсөн архирах үед аогоор нэг цууратан ман нэрч ухаан алдаадунаад өгөөв өглөө болж нар аль хэдийн дээргэгч нь манцсан байх үед Цуулт майхан дорж унтсан хоёр нь зэрэгцэн сэрвэл эхлээд илэрдгэн хэдийнэн сэрчсэн ганцаараа яриад хөвдөж байв. Бата. Хөөе Бата чи чинь яачихсан бэ хөөе? Тоглоод баймаргүй юм да. Химэн санаан зовсон байртай өнөө өсөсгт залуун хэлвэл ам гата толгой харах гэж байхад юу яриад байгаа юм бдэ? Наадах чинь яавал гэж тэг зөлөрч байгаад зүгээр болноос. Харин энэ Галан хаачваа чи юм мэдв үү хэмэн хүлгээг их залууна өнөхөсөн асов нуу далаахыг харсан бэ би ч нилээд муудаад яаж майханд орж ирж унтснаач санахгүй л байна энэ бат тэгэд гайгуулддаг байгаа бид хэдийн өнөөдрийн ан гөрөө энийн тэрэч худлаа боллоо л доо гэж хүлээд зөргөө майханаас гарэн эргэн тойрныг харвал холгүйхэн модны ёролт хөвтөх далааг хараад энийд алдан Хой. Өшүлгэ чи гараад ирээ. Visiond энэттиг харалаа. Гэхдээ тэн хүлгээ чи хэрэгт дурлан гарч ирээд харахад гала модны ёролд өмдөөч таталгүй унсан бага дүр харагдхад ах хүч тааг гэдэл хэд хэд огцруулаа татаад байсан. Ингэж л алинга алдах гэдэж байж л тэ. Алуу хойлоо очиж сэрээ. Гэт өнөө хоёр цугтан очив. Дэгсэн өнөх галаа нь унтсан шинжгүй, нүд нь гаргхан эргэлдэж, амнаас нь хөөсөйтэй юм сагарсан бололт. Бас хоёр гар нь татчихсан юм шиг байдалтаагаар хөдлөж чадахгүй хэвтэж байхан тэр. Ой, аюуэ. Ахын та яваа. Юу болох нь юм бэ? Алуу хүлгээр өргөөрөө. Хэмэн өнөх хоёр галааг майханд оруулж, батагийн хажуугар хөвтүүлээд, юу болсон тухай элдвээх шалан асуусанч галаа ярьж чадахгүй байв. Ятж байхад хоёр гар татчихсан байсныг нь болиулах гээд чадсангүй. Аргаа баран ин ярилцэн. Галах яагаад ийм болчихоо? Энэ батаач бас нэг л биш. Угааса энэ од ямар нэг шидин юм болтгоно. Үнэн юм шиг л байна. Хоёула юу нөөсдөө танахтаа байгаа тэрийг эртэн энэ хоёрын аваад буцуул яасын баа. Гэж зоргоо хэлэхэд хүлгээ. За тэгээдээ ер нь буцуу. Төө бараг та энэ хоёрыг үзүүлээ. Одоо хоёулаа хан хийгээд юу гүйхөлтөй. Хурдхан явх тийшээ гэн хан дай. Харин энэ галаах харвчсан бишоо гадаа. Ин гээвэл юу харвах вэ? Галаах харвх хүн биш шүү дээ. Өдний наслагта ганц ханаад хурж байсан гэж би л авдуулааг. Цаа эрүүл хүн шүү дээ. Муу гэвэл ээлгэн л муутсан баг. Ямар тач харвх учиргүй. Гэж хилээд хойвол явх бэлтгэлэн хийв. Өнөөхөдөө юу босныг мэдэх санаатай өглөө эртлэн боссон лавга шөнч олигтой унтагвиач. Гэвч өвгөн ахын захасыг санан. Үд болтол тийш зүглэхгүй хэмэн сэрэмжлэт цаг харан суув. Эсвэл мотом хүрээр хаалгалсан Land Neymar-ийн машин дээр өнөхід арайхийн эрэв. Нөгөө хоёрыгоо нэг нэгээр нь үүрээд ирсэн бөгөөд үлдсэн юмнуудаа авч ирэхэр хүлгээ буцаад явв. Зөргөө нөгөө хоёрыгоо машины харын суудалд эвийг нь олон суулгаад хүлгээ хүлээх зуураа машинаа асав. Хүлгээ хэдэн цүнх болон бооноо авч гаад буцаад машин руугаа алхаж байтал урд таларна их ойрхон нэг цагаан өнгийн хурдан гэгчин гуйгээ дөнгөрөв. Хүлгээч угийн анг өрөөлөх хоббитой хүн тул ийм сайхан олз өөрөө намайг дуудлаа хэмээн олзуурхад хамаг ачаагаа орхиод өөрийнхөө буг авна өнөх үнгийн араас мөшгөв. Хүлгээ ирэлгүй их л удасан уучаар хүлээж суусаар давчэр алдарсан зөргөө ирэхгүй удаад байгаад нь даг зэрэг уурлавч дотороо түнд ямар нэг юм болоогүй байгаад химээм бодод буцаад отог байсан газар руугаа алхав. Инг гэтэн өнөх хоёроо машиндаа түгжичгээд явжээ. Хүлгээ өнөх үнэгний бараг алдчлгүй мөшгөн явхтаа боодчих санаатай хэд хэд хараалсанч огт болж өгөхгүй байсан тул боломжийг хүлэн дэмийл араасан дагаж явсаар нэг л мэтгэд огт мэдхгүй газар ирээд улмал айн гүнрүү явж байгаагаан юун анзарсангүй. Дөнийг хайж ирсэн зөргөө газарт байх ачаануудаан хараад хүлгээгийн буу байхгүй байгааг анзаарав. Манай хүн сайн нэг ойлгон Тэгжэл таара. Нэг амтхан хараад л араас нь явчих ч л дээ. Манай хүлгээ юу гэжл зүгээр өнгөрөхөв. Заац. Машинтаа очиод хүлээж байхааста. Хурдхан л ирээсэй хүлээ. Өнө хоёр маань хэсүтчихв үйдэ. Гэж бодоод юмнуудаа аван буцаад машиныхаа зүг алхав. Хүлгээ даган явсаар эцэст нь Өнөх үнэгтэй их л ойртод ирэв. Хачирхалтай нь өнөх үнэг өөрийг нь дагуулад байх шиг албаар удаан яват байгааг нь мань хүн юун анзаарсангүй. Арьсаар нь сайхан лооц хийж өмсөх тухайл мөрөдн дагсаар энхүрв. Модд уламж шигүү болоод буцах замаа олоход бүрж хэцүү болж байгааг хүлгэ сайн нэг анзааран. Оо яат мо дурсаг вэ. Хүн зовооч юм аа. Нэг бол зовogtчгүй алгуурхан яват. Тэгээд буудчих гэхээр гүгээд баг юм. Яа цаа хадуус вэ? Хортхон унгаачгаад буцхгүй бол горь гэн. Гэж бодоод өнөө яадагч вэсэн нэг сум тавиад үзье. Химэн үнг рүү ойнолов. Гэгээ тасрагтал бараагаа харуулдаг гэх өнөөх савтагд өдрийн цагаар явж байна энаач. Хаширхалтай наа тэр энэ хүртэл хүлгээг дагуулж ирсэн. Зүгээрч нэг тохиолдол биш богөөд Цанар нэгэн нууцтай байв. Хүлгээч өнөлд хараандан авч гсэн дагцгүй хөдөлгөнгүү болох эсвэл жаахан удаан явх үеиг нь хүлэн хэвтэж байв. Ман хүний ч хүслэр болж өнөг хэсэг модны хажуухант очоод дээш харан зогсоход нь ман хүн гохоон дарав. Хүлгээ өнөө хүнгийг онц х шиг болоод газар тунахыг харан ингээд чи зугатаа. Гэж хэлээд хурдхан шиг алхан очихвол үнэг байсангүй. Тэрээр ихэд гайхан. Юу вэ энэ? Яг гаргүй л онод бүр унаж охихыг нь хүртэл харсан. Ийм хурдан зуртах учиргүй юм даа. Үгүй ядаж цус туссан чинь жалах. Араа энэ нөгөө зөргөгийн ярэд өссөн шидэн юм болоод байгаа юм багта. Гэж бодсон ч бас хөө өнөөх үнгийн олчих санаатай ойр хавар жаахан хаж хэсэг яваад юу ч олдоггүй тул саянал нэг айх шиг болоод за энэ юу нэр хэрэг бишдлээд хуртхан зайлах байна гээд эргээд явах гэтэл тэрхэн зур зүгэн олохгүй төөрөв тэрээр төөрснөсөн болоод айдсан уулмал ихсэн гайт арсам хөсрийн үнэг яалтчгүй иддээ адгус байж л тэник би цагаан үнэг хаур байдаг гэж дууснасаа болоод араас нь явсан минь одоо надад гай боллоо. Ингээд үглсээр энддээс л ирсэн шиг санагдчихвэн. Ингээд өөрийн ирсэн зүгээсэн шалур зүг рүү гүйлээ. Энэ үед хединий үд болсон байх ба лавгаач мод руу орсон өнөө хедийг зориод явж байлаа. Харин зоргоо эли балаа болсон хоёрыг харан хүлгээг хурдхан ирэхийг л хүлээж суув. Бата гал 2 машинд хөдөлгөөнгүй суух авч нүд нь ийштэш ямар нэгэн зүйлийг хаан эргэлдэх бөгөөд хаая нэг гөлийн сууханд зөргөд явж ирүүл бус хүмүүс болсон гэж санагдан. Зөргөд явхыг л хүсч байвч хүлгийг орхиод явах тим өдгүй хэр бишаач. Найзгаа хайж олоод хурдхан явмаар байвч. Эн том аймодноос ч хаанаас нь гэж хайгаад олох билээ те. Айгуул бол зөрж төөрөд баларсан юм бол. Энд дэ суугаад эрхийг нь хөлөхөөсдээ хэмээм бодно. Хөлгөө их хол явсан учраас буундуун лавгаадч тэр зөргөдч тэр сонсогдоогүй байв. Гэвч айгоор цуураадсан буундуу сонсогдохгүй байх учраггүй бөгөөд энэ нь ёстой л өнөөх шидтээ явдлын байсан юм.